Их хааны нутаг Хинти. Их эзэн Чингис хааны өсөж төрсөн өлхийн нутаг Хинти аймаг. Улаанбаатар хотоос 330 км зайд орших хатуу хуучилттай автозамаар холбогдсон. Тээвэр холбоо, эрчим хүч зэрэг дэд бүтэц сайн хөгжсөн тус аймаг түүх соёлын дурсгалт газруудаараа алдартай. Хинти нутагт Монголын анхны төрт улс Хүннүүгийн үеийн 200 гаруй булш бүнхрийг хадгалсан баян дуурлаг. Хүн төрлөختний олон үеийн түүхийг гүрнэх аршаан хадны цогцлбор Бугун хөшөө, булш бунхан, эд үлэг, бичих соёлын ховор дурсгалт зүйлс. Буддын шашны томоохон төв Балдан Бирэмэн хийд, Халахын Сэцэн хаан аймгийн хааны ордон музей зэрэг гайхамшигт үзмрүүд олон бий. Төрийн тахилгад Бурхан Халтун хайрхан Чингис хааны мэндэлсэн газар болох Дэлхүн болдог. Хааны их орд байрлаж байсан газар болох Хэрлэнгийн хөдөө арал, Чингис хааныг Их Монгол улсын хаанд өргөмжилсэн хар зүрхний хөх нуур, Цингүр горьх, Чингисийн морины уяа химээх өглөгчийн хэрэм, Чингисийн гэрэлт хөшөө зэдэр энэ нутагт Монголын их хааны түүх өгүүлэн оршдог юм. Хан Хинти нутаг бол халах бурайд ясны үлгийн нутаг бөгөөд бурайд зоны алтарган наадам, тогрууны баяр, ёхор наадам болон Чингис фестивал олон улсын урлагийн наадам, талын анч тайга нохоны үзүүлбэр, гал шарын хурдан алууны баяр, олон ивент арга хэмжээнүүд зохион байгуулагддаг. Хинти нутгийг та зорсноор мянганы сууд хүмүүн Чингис хааны түүхэн дурсгалт холбогдох үзэсгэлэн цайхан газруудаар аялан тав тухтай амрах боломжтой. Та бүхнийг хаадын нутаг хэмээн нэрлэгддэг Хинти аймагт зочлохыг урьж байна.